인일 그 가는 썰기. 홍 오일디 가는 썰기. 홍 오치다게 뭐 인 이튼친 문찬들이 가는 썰기 미. 어르 썰기 뭐 어르 썰기 뭐. 야물디근 썰든 댐지제 썰기 뭐. 기득 인 포함들어 왔고. 인이 더할 그노. 암들 볼는 이밀림 비일때 저거 홍이 허르한 이마 뭐 저런 데를 내려올 수 이말 비치들 때 이 흔히 간소 허리지가 알다 남에게 친 타운 아스울 어떤 간소가 어찌든 데를 매일 한 돌들 어떤 대심이스 어떤 수도를 저거 돈 벌었어 이 간소도 되게 이렇게 인기리 손님 오른 척비 오지승 마가 그만 들어 늦지도 않지승 되게 오지 손님들이 산들긴 샤르게게 특신 오로 팀 их цаагны тэнгэр газрын цааганд гэдэг тийм өнгө юм байна. Бэлгшээхтэй бэлгшээдэг, сэрлэгтэй сэрлэгдэг юм өнгө баггүй. Шүнчүш өдөршүш шаргаагаа татчаал те. Бид нар ерөөсөө тэр тэнгэрийг мэддэг, өглөөг мэддэг, нарыг мэддэг шаргааг мэддэг л баггүй. Тэр зурмсхийн шаргаагаа орчлонгийн лай дан шиг авчирдаг юм уу? Жаргалыг далддаг юм уу? Маргааш өглөө сайхан байхыг хэлдэг юм уу гэдэг таагшгүй. Ерөөсөө бидний бүл мянган мянган шаргаагаа төрж байгаа. Төгс тайлд энэ кинон гарахгүй би мэдэж байна. Тайлхын ч арга байхгүй нэг бол. Ба мэдээж самсаа бэрхэрнэх, өлмс гарнах, их л хэцүү. Би бичиж явахдаа олон газар уйлж ирсэн. Тэгээ нэг сонир бодоод байна нэг тэгээ. Төгсгөл мөсгөлийн үд гэжиг мөжгөн дээр үзчихэд биш сонир бодоод тэгээ. Хаан уйл яадаг байна. Эр хүнийхэн өмнөөс уйл яадаг юм уу? Их хүнийхэн өмнөөс уйл яадаг юм уу? Тэгээ мэдхгүй дээ. Ирчүүдийнх нь талаас юу? Өдөрт төрийн шагналд соёлын говь сэтгэлтэн шагдар сүрэнгийн гур газрын зохиол шаргийгэ уран сайхны кино тун тухгүй.